Ар ширн түүхий эдийн чанар мал тэмдэглэх бодаг. Малчин, мал бүхий иргэд, малыг төрөл бүрийн бодаг, хар лакаар бодож тэмдэг тавьдаг болжээ. Энэ бол нэхий, нос, ноолуурын үйлдвэрлэлд ихээхэн төвөг учруулж байгаа асуудал юм. Бодгийг арсны ашигтай талбай болох зоо, хондлоо дээр төрхийн зэрэгцээ нэг малыг хэд хэдэн өнгөөр хүртэл бодож байгаа нь асуудлыг улам хүндрүүлж байна. Будагтай арс үйлдвэрлэлийн хичнээн шат амжилгаар орж химийн материалаар боловсруулагдсан ч будаг нь арилахгүйгээс гадна эргэн тойронд туяа өгөх, үсний угрууга нэвчих үр дагавар гарч улмаар арсны ашигтай талбайг бууруулдаг. Эцсийн бүтээгдэхүүн болоход өрөөсөө арилахгүй ус рүүгээ ингээ угрууга шингэсэн гадаад зах зээл бүтээгдэхүүнээ гаргах гэхээр энэ бас айгүйх нөлөөлдөгөө. Ийм учраас малчид, мал бүхий иргэдэд уламжлалт им тамгаа хэрэглэх, малыг зайлшгүй бодох бол эвэр, туурай, хөл тухан дээр нь бодохыг зөвлөж байна.